Аяглаад өгдөө. Намаа баг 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 багаар согтоо. Аль баг багаар тогтоо нөхдөө. Бар хатал цогшаая. Баба охтуудын папа. Бар бабыг нүхлэн тайзан дээр танхаарэ. Аа, энийг сонслоо. Хатал цогшаая. Баба охтуудын Баба охтуудын папа, бар папыг нүхлэн. Папа бар папыг нүхлэн тайзан дээр танхаарэ бүглэн. Тавтай арт ордон цутан мөс бусан цүнхлэн. Юу биг нар жаргал аз жаргал эхлэн. Өнөөдөр нэг камерт шаамаран давай. Окей. Эсвэл өлөгч минь бабай. Бандаашгүй банслаашгүй дууглан. Баяа айлын бандар хотоо бар биш тоглон. Тоглон. Баг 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 багаар согтоо. Аль баба огтоо. Ахта аяглаад өгдөө. Намаа баг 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 багаар согтоо. Аган баба огтоо. Гага цуглуулт. What the fuck, агаан баба охтуудын гага цуглуулт юм гэж юу гэсэн үг юм? Энэ ямар, энэ юу гэсэн үг вэ? Агаан баба охтуудын гагаг цуглуулт юм гэж юу гэсэн үг вэ? Тайлбар байна уу? Хм? Ча тайлбар байна уу? Гага цуглуулт. Шүн дундээ цагаар супермен болд юм агаан болдгоор босч юм бол чи поныг тонгосон порч нонгосон тоолч 32 цагаан хонг гэрт арьгүй заван хог. Хотын шинөөр улаануудын лам огтын өврөөр дулаа ябал мянгалан долоо. What the fuck? Охтын өврөөр дулаа бол мянган лан. What the fuck? Охтын өврөөр дулаа бол мянган лан. What the fuck? Огтын өврөөр дулаа ябал мянгалан 7 хоног гангадаан солго хоолоо хисав хоёр бүгд 25 сорт гүрүүл нохон зам намаа баг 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 багаар согтоо. Энэ хэсэг нь амар байна. Дахилт амар байна. Ахта аяглаад өгдөө. Намаа баг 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 баг. Өө, тэр бензин цуглуулад яг яах юм? Гол нь тэр бензин цуглуулад яг яах юм? Цагаагаар тогтун байвал мань зүгээр замдаа шаачнөө. What 113 106 2025 оны 5 сарын 31-нд төв цэнгэлдэх. Аа, нэрээ main artist-аар 113 байгаа ш тэ. Main artist-аар headliner нь 106-гийн headliner 113 шүү дээ. Тэр оройч амар байх хаа. А за, тэнгууд надаа одоо би энэ дууныхын клипс гоё байна. Гоё байна. Яг иймэрхүү байна гэж би төсөөлсөнгүү. Тэнгууд одоо би